Алтай гүшүүнээс ирж байгаа зүйлүүдтэй санал нэгдэт байгаа маа. Тэр шудраг усны хөнгөлийг нураах, за тэр оюут толгойн асуудал, за тэр офшорын гээд бас ерөнхийдөө бас ярьж байгаа гэд. Энэ зүйлүүдээр бид нар бас энэ Монгол улсад хууль засагддаг байх хэвээр. Хин нэг одоо эрх мэдэлтэн албан тушаалтан хуулийн дагуу нуугддаг, хуулиас гадуур хууль үйлчлдэггүй байх. За хин нэг одоо бас албан тушаалтан эрх мэдэлтэн хүнийг хилмигдүүлдэг, тэр хонглоор чирдэг. Энэ байдлыг бид нар таслан зогсоох гэж байгаа. Тийм болохоор одоо оюутлогоодор эхнээсээ би бас яг тийм байр суурьтай байсан. Оюутлогоодор бид анхааралтай хамт байна. Монгол улсын эрх ашиг хөндөгдөхгүй байх хэвээр. Ард түмэнд хочих хэвээр гэж. Энэ дэр бол манай бүгд л их урлын гишүүд, Монгол улсын засгийн газар бүгдээрээ л одоо адилхан байр суурьтай байгаа. Энийг харин энтэй одоо хотхад өгдөг. Энгний цааталт юм яваад байна гэдгээр битгий бас мушгиж яриасаа. Бүгдээрээ одоо зэрэг оюутлогын гэрээ сайжруулахын тулд хамтдаа зүтгэе. Засгийн газар хийх ажлаа хийсэн. Бид нар 57-р тогтоол, 45-р тогтоолоор 2009 он 40-р тогтоолоор засгийн газарт эрх өгсөн гэрээ байгуулах. Эрх өгсөн. Одоо тэгвэл бид нар засгийн газарт өгсөн эрх маань хэр зэрэг хэрэгж хараад улсын хурл өөр дээр татаж авчраад оюутлогын гэрээг сайжруулах гэсэн улсын хурл өөрөө шийдэе. Засгийн газар маань үе үеийн засгийн газарт анхаарал тавьж чадаагүй бол улсын хурлд анхаарал тавья. Энийг төлөө одоо бүгдээ бас хамтарч ажиллая гэдэг нэгдүгээрт хэлмээр байна. За хоёрдугаарт нь Монгол улсын ерөнхийлөгчийн бас энэ удаагийн бас ерөнхийд баярлагдав. Төрөө би хэлсэн шүү дээ. Үе үеийн өмнөх ерөнхийлөгч нар өөртөө эрх мэдлийг төвлөрүүлэх гэж тийм үү? Үндсэн хуулиас гадуур ингээд өөртөө эрх мэдлүүдийг тийм 40 гаруй хуулиар өөртөө эрх мэдлийг төвлөрүүлсэн байсан. Аа тэгвэл үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх явцад Монгол улсын ерөнхийлөгчийн үндэсний зөвшөөрлийн ажлын хэсгийг комиссийг тийм ахлаад Монгол улсын ерөнхий сайд орлогч дарга нь ажиллаад за миний би бас нарийн бичгийн дарга ажиллаж байсан. Энэ үедээ бид нэр Монгол улсын ерөнхийлөгч тийм үндсэн хуулиас гадуур олгогдсон бүрэн эрхийг тийм хууль бус туулиуд олжсэн бүрэн эрхийг байхгүй болгоё. Энэ одоо илүү бүрэн эрхээс татгалзаа гэдэг манай ерөнхийлөгч манаас санаачлаад энэ үндсэн хуулийн 33-ийн 4-ийн заалт орсон. 33-ийн 4-т. Ерөнхийлөгч тодорхой бүрэн эрхийг зөвхөн энэ зүйлд заасан хүрээнд хуулиар олгож болно гэж. А энэ хүрээнд л одоо өнөөдөр авилгын эсрэг хуулийн асуудал, за тэр шүүхийн хуулийн асуудал энэ бүгд явж байгаа. А тийм учраас одоо тэр хонгилыг байхгүй болох гэж тийм үү? Тэр хэрэг бүртгэгч мөрдөн байцаагч тийм үү? Прокурор шүүх гээд энэ дамнсан одоо хонгилыг байхгүй болохын тулд ерөнхийлөгч маань өнөөдөр үндсэн бүрэн эрхээсээ тийм үү? Өөр илүү бүрэн эрх хэлэхгүй бай гэдэг үндсэн нэмэлт өөрчлөлт орсон. Энэ хүрээнд нь бид нар авилгын эсрэг хуульд нэмэлт өөрчлөлт оруулаад явж байгаа маа. Тийм болохоор одоо энэ тавьсан хоргийг бас дэмжих боломжгүй байгаа. Ягаад гэвэл үндсэн хуулинда нийцүүлж хамтарч хийсэн одоо зөвлөө цааш нь баталгаажуулж явах ёстой. Энэ үднээс бас асуудал бас хандж байгаа гэдгийг хэлье. За одоо цэвдөржийн тухайн гишүүн. За. За өнөөдрийн